60 сүртэй нэг настай алтан гэр. Хөдөө. Шилжиж ирсэн үү? Шилжиж ирсэн. Хизээ шилжиж ирсэн. 2002 онд энэ үтгэр авцаа шилжиж ирсэн. Намаа Билэг Татар гэдэг. Тэгээд би 97 дугаар сургууль сурдаг. Тэгээд 7 дугаар ангид сурдээ. Ээж аав дүүтэйгээ л амьддаг. Ээж аав чи ямар ажил хийдэг? Аав жолооны өгсөт. Ээж бид хоёр төлөнд ажилт. 13 дөрөвтэйгээс л эхэлсэн. Ажил хийгээд ядарч байна. Гайгүй. Ажил хийж үзсэн үү? Үгүй. Өдөртэй чи яасан хэдэн хүн надад байна? Өдөрт өнөө 7 өмнө 8000 төгрөглөө. Энийг хэвчлэн зарцуулгаад. Аа үгүй нэм аавна гэдэг автээ. Тэгээд тэр ийм авсан авах мөнгөөрөө тэгээд хийсэнээсээ тавлаад. Өдөр хэдэн цагийг чи тоглож өнгөрүүлдэг вэ? Нэг 5-6 цагийг тоглож байна. Баатар. Лаа тоглож байна. Би юу ар гэрийн тэгээ жоохон тиймэрхүү тэгээ даав ээж нь ажил хийдэггүй. Тэгээд хүүхдүүд наав ээж гэр бүл гэр орондоо юм ахгүй адил ажил хийдэг ах гэж боддог хөө миний бодлоо. Тэгээ уг нь бол ажил хийх нь буруу л та. Амьдрахын төлөвлөлтөнд хэрэглэхгүй юм.